бас би Виктороос чадах чинь нэгээр аяллаа гэж ойлгож байна. Ихэнх гоё ертөнцтэй хүн байт юм байна. Тэгээ дараа дараагийн удаа бас Дэмигийн өөр айлт надтай хамтдаа цочлоо гэж урьдлах бас ирж магадгүй. Тэрүүд ажиллаж зохицуулаад урьдлахыг бас хүлээ аваарай гэж хэлсэн байх. За баярлалаа. Хоёр ч гэсэн баярлалаа. Нэвтрүүлэг таалагдлаа хоёр. Таалагдлаа, таалагдлаа. Үнэхээр таалагдлаа. Цалс аягүй тийм гоё юм. Халуун дотн чих юм. Энгийн дотн байлаа тий. За хөтлөө. За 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 баярлалаа. За тийм ээ. Баярлалаа. За баярлалаа. Тэр чихсэн баярлалаа. За баярлалаа. Болондоо баярлалаа. Баярлалаа. Намайг үрж оролцуулсанд баярлалаа. Тэгэл. Ачаа хамгийн сайн салбарыг. За баярлалаа. Заа ингээд цаг бас нөлөө оруулчихлаа. Жог хайд алдагдсан бол уучлаарай. Тэгээг зүгээр гоё юм байна. Цаг боо халаад гоё юм шиг. I was once like you are now, and I know that it's not easy to be calm when you found something going on. Take your time, think a lot, think of everything you've got, for you will still be here tomorrow, but your dreams may not.